Дэлхийн спортын чиг хандлагад нийцсэн чадварлаг боловсон хүчин бэлтгэх Дорнод их сургуулийн багш Биентамирын боловсрол хөтөлбөртөө элсэлт авч байна. Та манай хөтөлбөрийг сонгон суралцсанаар бие бялдрын хүмүүжлийн онолын өргөн мэдлэг, практик дадлага эзэмшсэн харилцааны өндөр боловсролтой бүтээлч, мэргэжлээрээ болон багаар хамтран ажиллах цогц чадамж бүхий мэргэжилтэн багш болох юм. Мөн 3 дээр нэмэх нь 1 хөтөлбөрийн хүрээнд Дорнод их сургуулийн төлбөрөөр Солонгос улсад суралцах боломжтой. Хэнтий аймагт Биентамирын олон чадварлаг багш нар Дорнод их сургуулийг төгссөн байдаг. Ийм учраас би тэр багш нараас үлгэр дуурайл авч энэхүү мэргэжлийг сонгож суралцах болсон. 2004 онд Дорнод их сургуулийг Биентамирын багш мэргэжлээр төгссөн багш Биентамирын хөтөлбөрийг сонгон суралцаарай. Спортын уралдаан тэмцээн зохион байгуулах орчин бүрдүүлсэн сургалтын уян хатан нөхцлөөр чанартай боловсролыг бүс нутагтаа эзэмшихийг хүсвэл багш Биентамирын боловсрол хөтөлбөрийг сонгон суралцаарай.